цахим орчныг боломж болгоо ашиглаж сурцгаая. Жишээ нь дотны хүмүүсийн зураг, видео үзэх, мэдээ мэдээллийг цаг алдалгүй олж авах, найз нөхөд болон ойр дотны хүмүүстэйгээ тогтмол харилцаатай байх, олны танил хүмүүсийн илтгэл, сургалтуудыг үзэх, бусдаас суралцах, гадаад хэлний мэдлэгээ сайжруулах, дэлхийн дахны мэдээ мэдээллээс хоцрохгүй байх зэрэг олон давуу талыг цахим орчин бидэнд олгож байна. Цахим орчныг зөв мэдлэг мэдээлэл олж авахд ашиглацгаая. Харилцаа холбоо мэдээллийн технологийн газар.